Хэлгэн оромог. Хоп. За, хэн авах уу хэлгэн оромог? За, хэн гэнэ? Би. За, Тэнүүнэ. За, дараагийнх нь хэн авах уу хэлгэн оромог? Би. Хашуус гоожиж ш байж агаа нэг өөр нэг өнгөт. Янзаа. За, юм бэ? Би. Дэлхийч дандаа би хайртай. Да. Нүүр гараа угаагаарай зоог болох чинь шүү хүүхдүүд ээ. Ийм сайхан монгол зоогоо хүртэхээр чинь миний хүүхдүүд гуайлаг сайхан хүүхнүүд гартаа сайхан эрчүүд болно шүү дээ. Хоёр дахь гурилыг газ галзуулах. Хап. Аавын одоо энэ технологи байж Аа, янз саяных. Аа. Энэ ингэхээр л гурил хурдан томордог гэж аав хэлдэг байсан юм даа. Тэ. Тэгээ гарнуудаа угаачих гоё. Хоол идэж байгаа хүүхдүүд чинь гараа угаад энэ за дуу байдаг үстэй. Өглөө босоод Гараа угаана. Да өнгийн савнгаа хөөсрүүлж угаана даа. Цэцэрлэгт очоод гараа угаана даа. Үегз гараа угаадаг үеийн найзууд гоёхон доо. Одоо гурилаа болгоо та нарт гоё зоог өгнө. За юу. Монгол хүүхдүүд чи ийм гоё гадаар хийсэн ийм гоё монгол зоогоо иддэг байхгүй юу? Хүртдэг байхгүй юу? За юу хүүхдүүд ээ? Үсийг яасан гэлээ? Шатаасан. Өөр үсийг яалаа бас угаа. Угаасан. Угаасан. Тэгээд гура и. Ваа! Янз нь үү? Янз юм. Гоё юу? Гоё. Зан сандал. Нэг тассан юм авлаа. За, янз сайхан болсон бай шүү. За, ёо, юу вэ бараг шүдэн. Аргагүй зөөлөн болох гээд бас нэлээд буслахсан. Хөөхтүүдэд өгнө гэж та нэлээд зөөлөн болох гээд. Жоохон байлгацсан чи бүр. Хэрэгч за нийлгэн ороомог байна. За, хуухалсан хонины толгой. Хүүхдүүдтэйгээ өнөөдөр шууд хуухлаад, угаагаад, цэвэрлээд шууд одоо чанаад ингээл одоо шууд зооглох гэж байгаа байхгүй. За, мама ирнэ. За, мама. За. Я зоогоо Аа мама. Одоо зооглоо. За. Аа ирлээ хүүхдүүд ээ. За, тавгнууд авч хүүхдүүд ээ. Тавгнууд аваарай өөртөө. Тэр хэний тавг вэ? Мамагийн аваарай. Энэ их гоё штэ хүүхдүүд ээ. Элгэн ороомог. Элгэн ороомог. Хоп. За, хэн авах уу элгэн ороомог? За, хэн гэнэ? Би. За, Тэнүүнэ. За, дараагийнх нь хэн авах уу элгэн ороомог? Би. Хашуус гоожиж ш байж агаа нэг өөр нэг өнгөт. Янзаа. За, юм бэ? Би. Мм. За, явах уу? Тоо хэ. Би. Би. Янз янз. За, юм бэ? Би. Би. Би би би. Чин тоо заама. Би. Аа. Би. Аа. Би. Мм. Би. Янз. Дараа нь яах уу? Энэ нь гоё. Дараа нь яах уу? Энэ. Аа, би гэж мама. Дараа нь яах уу? Би. За. Хүлээ мама. Хүлээ. За, миний охин авах уу? Аав. Оноо оноо. За. За. Мм, Махаагүй мама. Махаагүй. За мама. Мама. Хэлний хүүхдүүд харж байгаа юм. Хэлний эхлээ үзүүрийг ингэж авна. За, дээш бурхандаа тавьчаад тэр миний хөө. За, хийлгээ авна гэсэн бай. За, гоё хувааж өгнө за хүүхдүүд аа. Аа, за ма хэл. За, өөр хийх явах уу? Явах уу? Би. Гар ингээ халуун байна уу? Тэгэхээр гоё шүү. За улам гоё ядаргаа тайлаад. За чи одоо энэ 3 3 хуваамаар байна. 6 хүүхэд байгаа юм чинь. Тэгэл 6 хүүхэд 6 л байгаа зү тэ. Би. За майл. За минь завж чи болоогүй сая энд тэнэнэ энд. За минь. Амаа. За одоо энийг. За. Юу авах уу? Авъя. Би төмөс. За төмөс. За төмөс. Надад би За төмөс. За одоо. Сук. Энүүгээр баг багад ингэж тоглодог байсан шүү. Дя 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 дя. Байж тоглодог. Оо. За дараагийн хийлийг. Маа хэл. Хэл авах уу? Хэл авах юм уу? Маа. За маамад хэл өгнө. Халуун биш үү те. Маама хэл аваарай. За юу? За тавьчих. За энэ хэл. Одоо за маа. За энэ хоньны чих их гоё штэ хүүхдүүд. Хоньны чих их гоё зөөлөн тэг гоё шаржигнан. За аав нь гоё хоньны чих та нар зоо гэж үзүүлье. Энэ чих хараа. Би. Би. Оо за чи. Би авъя. За үе юу бас байж штэ. За хуваа хуваа байж хуваа. Аа. Атай. Ой. Төмс. Ай, түмээ. Тэмбана. За одоо нөгөө толгойных нь чихээ авах уу? Би. Юу гэнэ? Би. Юу гэнэ? Би. А би. Би тэр гинэ би яваад юм шиг. Надад. Ай, имээ Нэлэн ороом гэс гоё штэ манайха. Энэ л их гоё. За ямар олон. За толгой чанс өөртөө хуухалсан наадуулч юм. Тийм үү? Тийм ээ хүүхдүүд ээ. Хэллээ. Өөртөө уухлаад Сайн биш. өөртөө угаагаад тэгсэн үү? Манайхаа өнөөдөр хоёрыг маргааш үлдсэн нэ. Тийм үү тэнүүнэ? Тэ. Миний хүч хөдөө байгаад бүр он цагаан юм шиг нагаа дээр байсан шээ. Харин тийм. Сайн биш. Аягнуудаа барьсан юм уу? Барьсан яг хооллож байгаа чинь. Оо. Яг эхэлж байгаа юм. Өөртөө идэж байгаа надад чинь. За өгөөрэй миний хүүхдүүд. Айх аягаа бариад. Тэ угаасаа яг идэж эхэлж байгаа юм чинь. Ямар сайхан цаг нар таарж байна. Энийг нь эмчилгээ сайхан болчиход ирлээ. За нэг хоёр. За. За магуур. Хэн уран болмоор байна? Хэн уран болмоор байна? Уран болоорой. Хувааж өгнө, тийм ээ. Тэг охидууд зөндөө байна. За уран болоорой. За байн би маа. Амин уран болоо шүү. За нөгөө идэв уран бол. Аа яа гэж юм. Эмээгийн дуул гарч чинь та. За ялгууна уран болоорой за. Асруу баярлалаа гэрээ. Холиод нэрийг холиод үзэх. Яг сайхан. За эмээгээ хөтлөөд ирсэн. Өө хөтлөөд ирсэн. За суу. Э тэр цаадлын. За за. Эмээ эмчид үзвэл. Э тэр цаадлын эмээдээ очир хутга аваад ир. Өө миний хүү юм. Энэ сайхан толгой эдмэн санагдаад байсан. Яг сайхан таарлаа. Тийм. Энэ цаанаа даалгаж доор нь. Хүү надад эвгүй. Мэж энэ энэ та тоглол байж. Энэ толгой. За хүүхдүүд сайхан зоглосон. За зов дуусаагүй юм уу? Би би. Э. Мандал толгой байсан. Миний толгой адил тийш. Оо за уртаар. Уртаар авсан чи Үгүй энэ миний охин дөхөж байгаа байхгүй юу? Би минийх авах юм уу? Миний болтоо. байгаа хийсэн юм чам. Тэгвэл ийм болдیں۔ Маагүй. Мах авах уу? За чадсан уу? Маа юм нүгэн. Гоё болчихсон байж тээ. Нэг хүн энд аваа. Ажил сураад байна. Нэг хүү идэхгүй. Нэг хүү хэлчихв. Ма бөхөнө. Бөхөнө гэдээс одоо бөхөд болох юм байна. Энэ бөх. Бүгд л бөх болох юм байна. Хэн болох юм баа гэдэг аав. Энэ одоо юмнаас болно болно. Хүн болгонд бөх боллоо л гэдэг. Аа. Болдог даа. Юу юм? За. Энэ яасан зэрэг айгу амттай. Гоё хийчих. Оо шин наач шин толгой. Энэ дөнгөж. Дөнгөж өнө айгу гоё юм зөөлөн тосон чанагдсан юм. Ямар ч тийм. Нэр өстө сайхан болж байгаа. Тийм өстой болсон. Энэ бүр ээж айл идэв. Мөлчилгээ тавьсан шүү дээ. Ээж ирээл толгойг нь. Өстой гоё болсон байна. Гоё болохоор ингэж. Сайхан том толгой юм байна. Тэр дандаа том том онны толгойнууд. Гоё чи шинэ их зөв цай байна. Энэ гээд нохойнд өгөөд дуусч байна. Болоор за наадахаа болоо. Энэ өхөл юм. Энэ сайхан Монгол зоогны араас ингэж сайхан халуун юм л ууж байгаа. Аа. Шинэхэн юм гоё халуун юм уухаар чинь зөв. Тийм шүү дээ. Нохой. Цаад нохой чи.